Аа. Ер нь тэгээд Монгол улс зөвхөн зах зээлийн шал өөр одоо ойлголттой гэдэг нь яг эндээс харагдаж байгаа юм л та. Тэ? Гадны хүн ирээд зах зээлийн системтэй уус юм уу гэдгийг ойлгохгүй байгаа. Би одоо асуултанд хариулж байгаа зарим асуулт асууж байгаа хүний одоо утгыг ч гэсэн зарим нь ойлгохгүй. Эсвэл хувийн хөвшил сайн гэдэг юм уу? Эсвэл төр нь мондөг гэдэг юм уу? Төрд байснаар ямар ашигтай, хувийн хөвшилд байснаар ямар алдагдaltaй юм? Энэ сүүлийн 4 жилд танаас би асуулт асууж, сүүлийн 4 жилд 5 жил юу? Яг төрийн өмчлөлт хідэн кампан шинээр бий болсон юм. Төрийн өмчлөлтийн кампануудын худалдах доод үнийг яаж тогтоодг юм бол тэр сангийн ам гээд өөр тийш явуулаад ах шиг байна л да. Гэхдээ зүгээр тэр өөр танах өөрөө мэдээ тогтоодог тэр доод үнийг яаж тогтоод юм бол зөрчил гаргасан гэдэг тэр цалин одоо өндөр цалин амдаг гэдэг. Уу би ямар ч ойлголтохгүй байх. Энэ тэр алдагдaltaй ажилтг мөртлөө өндөр цалин аавна гэдэг ч дээ. За миний ухаанд л багтахгүй байна. Одоо юу гэсэн үг юм бэ? Тэ хаа цалин гаанаас авдаг нэгэд. Тэ мөнгө байхгүй үед тэр цалин гаанаас авдаг байгаа би ойлгохгүй юм биш. Тэ нөгөө гадны хүмүүс ирээд ойлгохгүй байгаа чинь энэ юм шүү. Ирээсээ мөнгөгүй үед л өндөр цалин аваад идэг гэдэг ах юм тэгээд гэдэг энэ одоо ямар ч одоо 5 тэрбум хэд гэлээ 410 сая төгрөгийн зөрчил илрүүлсэн баг Монгол улсын төсөв биш энэ он энэ жилийн. Тэгээ ийм их одоо эн чинь л ирээсээ Монгол улсыг хоошин татчих шít хүн болгон төрлөө ажиллах нөгөө ороод бошнуулж хариуцлах үлээдгүй юм аа. Бизнест яваад орлогын 100 дахин торго энэ үнийг барьж хоронд хий. Алдаа гаргах юм бол 100 дахин одоо хөдөлмөрийн үйлсний хэмжээг 100 дахин нэмэгдүүлснээр торог орлогын хураа гудийн одоо тэг ялж байгаа үгнүүд нь дандаа л төрийн хувьцаа 51 байвал мондог л гэдэг. Тэгээ одоо их сургуульд байхдаа дандаа коммунист хичээл заалгацсан хүмүүс юм байдгийн болов. Миний ойлголт бол одоо арай хүрхгүй ухаан өрхгүй юм байна л да. Алдагдaltaй ажилуулж байгаа тэр төрийн өмчит компаниуд дээр одоо хэрвээ хувийн компани алдагдaltaй ажиллах юм бол үгүй тэгэд байхгүй шүү дээ. Тэр юу дампуурах битгийл тэр өөр зээлэндээ баригдаад хаана яах вэ их үгээд одоо бүр юм болно шүү дээ тий. Шүүх цагдаа зэрэг. Тэгээ алдагдaltaй ажилуулсан захирлууд нь одоо баг гэдэгэд сайд дарга одоо төрийн нэрийн бичгийн дарга болд юм шиг үү? Тэгээ цаан сууж байгаа залуучууд толгой дахиад ахаа тийм л юм шиг байна л та тий. Би бол сайн мэдхгүй байна. Тэгээс ийм ойлголтууд байхгүй байгаа учраас тэрээс Монгол улс дээрээс тэр хөгжил гэдэг зүйл байхгүй байна л та. Тэгээ төрийн өмчит компаниудыг нэмээд яагаад нэмээд идэгин? Тийм их одоо зүгээр л одоо ямар ч сайд гарсан, ямар ч дарга гарсан, аливаа ямар нэгэн асуудал юм уу, хөгжлийн ямар нэгэн шийдвэр гаргавал хувийн хвшилтэл хийлгэлтэй, хувийн хвшилтэл хийлгэлтэй. Тэгэл нэг чөлөөд төрийн өмчит компани хийх юм, нэг барилга барихлаар л төрийн өмчит нэг барилгын компани хийх, нэг төр юм төрөөслөх гэхлээр л төрийн өмчит компаниар хүнээр төрөөслүүлэх юм. Тэгээд тэд нар дандаа алдагдaltaа. Тэгэд би бол одоо зөвхөн мят эрчим хүчний компаниуд их ч гэсэн одоо болж өгвөл хоёрдугаар микрофон үгүй юм асар дараа хэрвэл. За, зааган баг гишүүний асуултанд. Эдийн засгийн зарчим, зах зээлийн зарчим, хувийн секторын талаас нь надад харах юм бол тантай үл санал нэг ээ. Бид соёо зэгтэрт олон жил зүгсэн. Тийм учраас бол эдийн засгийн зарчмалаас нь харахад бол яг л энэ харагддаг. Гэхдээ бол 2-3 асуудал одоо байна. Одоо энэ дээр нөхөн баахгүй нээлттэй ярих нь зөв. За нэгдүгээр төл төрийн болон төрийн өмчийн оролцоод 87 компани яг үйл ажиллагаа явуулж байгаа. Нийтдээ бол 94 байдаг. Бүгдийн үр зээл, үр авлагын нийгмийн даатгал одоо цалин хөлс гэдэг юм уу одоо үр авлагуурт гэдэг нь ингэж гаргад тавьдаг нь бол ер нь нэгдсэн байдал нь дүгнэлт хийгээж ингэж гаргаж гаргадаг мэдхгүй ажил авсан учраас зүтгэж хэрэгээр гаргасан нэг дүгнэлт хийж үзье. Нэг
Хоёрдугаар нь үргээд байгаа нь таны хэлж байгаа нэг алдагдaltaа бол хаанаас нь цалин авдаг юм чи эдгэр чи үрзээл тавьж байгаа цалин авчихдаг. Тэрийг л одоо хилээд байгаа. Үрзээл тавиа. Тэгээд цалингаа буруулахгүй байгаа. Гол нь цалингаа нэмээд байгаа. Тэгээд зээл тавиа. Тэр компаниудыг зээл тавиад ингээд үрд тавиа явуулчихдаг. Тэгээд нөгөөдөлд нь одоо хуулийн ямар нэгэн одоо тэр өөрөө хэлээ нэг хуулийн арга хувийн компани бол үр зээлэн одоо төлнө банк татвар дуудагдан шүүхэд дуудагдан гэр орны хороолгоно машин тэрэг хороолгоно хамгийн сүүлд нь хариулах үлээ. Тэр нь байдгүй учраас үр зээл гэдэг системийг зүгээр хувь хүний одоо нэг нэр хүнд татах биш. Ер нь үр зээл тавьсан энэ системүүдэд гаргаж нэг дүгнэлт хийлгэ гэж ингэ зорж энийг гаргасан. За яагаад одоо алдагдaltaа хэлж байгаад цалин аваад байгаа юм бэ? Үр тавиад авчаад байгаа маа л гэж хариул. Үр тавиад авчаад байгаа. Зүгээр орлогоороо цалингаараа хэвэн явж ашигтай явж байгаа тэр 378 компани хөвдвөл тэрний удирдлагуудын тоо би сүйдэнтэй нийтэд мэдээлэл нь энд л хамаарлаггүй шүү. Зүгээр хариуцлагагүй ажиллаж байгаа компаниуд. Одоо би нэг жишээ хэлье. Монгороос компани байна. 1200-аад ажилчтай. Монгороос, Монгороос Сэд Медикт бидний нэрлдэг. Тэгсэн 80 тэрбум төгрөгийн одоо өртөө 80 тэрбум төгрөгийн өртөө. Үүнээс 30 тэрбум төгрөг нь богино хугацааны буюу 13-15%, 18% зээлийн өртөө. Тэгсэн мөртлөө жилийнх нь орлого нь 40 тэрбум. 2 жил энэ бүх мөнгөө өгөөчсөн одоо яг дий нэг төгрөг зарцуулахгүй бүх мөнгөө гэдэг бизнес юу гэж байх вэ? Өгөөч өрөөд хэлэхгүй ийм л байдал үргэлжсэн байгаа. Тэгээд өнөөдөр байж л байгаа. Тэгээ энийг одоо бас л төрөмжийн хорооны дээр хурлаар хэлцүүлээ бид нар ингээд үр зээлээс нь салгах ийм аргууд байна гэсэн. Тэгээ 49-ийн талынханд нь санал нээцгүй одоо худалт авсан гэдэг байгаа тэр нээцгүй байж л яана. Залгагтай ажиллаад байгаа мөртлөө цалин хөлс урамшуул авдаг системүүд бол төрийнхөөс хариуцлага хүлээдэггүй ийм тогтолцоотой холбоотой. Өртөө компаниуд одоо яваад байгаа жишээг би мон оросоор ингээд ганцхан жишээгээр хэлчихье. За ер нь бол төрийн одоо энэ алдагдал хүлээсэн төрийн чинь компанид ирж байгаа усууд алдагдал хүлээвэл хариуцлага хүлээдэг тийм тохиолцоог иргэсэн хувь жоохон сайжруулахгүй бол манай компани хувь нэг юм харагдаж ирэв. Энэ компани бол хувийн сектор зориулсан учраас төрийн болон төрийн өмчийн оролцоотой нөхдүүд дээр тоглолт хийжэд хувийнхаараа халахчлаад яваад байгаа. Манай компани хувь өөрөө тийм хувь юм билэ. Энэ сая тэрийг л сүүлийн хэдэн сар нөгөө 49-тэй нотолж байгаад нэлээд сайн ойлголоо. За ганц жишээ хэлье. Тоск. Тоск дээр үд яасан гээр 928 айл Гамбатаргаас асууж байгаа хэсэс татгаж хэлж байна. 928 айлын орон сууд түрээлсэн. Түрээсээ орлого нь иргэдээс авч байгаа орлого нь 171 сая. Тэр 928 айлын орон сууд 53 төрөм төргөний зээлийн хүн 360-70 сая. Тэгэд зөвхөн тэрний түрээсийн орлого зээлийн хүний зөрүүгээс л сар 170 хэд зүрүү гараад байгаа. Тэгээ яаж үрж байгаа нь одоо мэдэхгүй. Цаашдаа тоск яаж явах вэ гэдэг асуудалч хүндрэлтэй. Захирлууд нь бид нар удаа дараа нэг 10-аад одоо 11 компани байгуулсан байдгийн одоо яг ингээд юу яаж байгаа. Зарим нь ингээд татан буугдсан байна л да. Ажил жуулчдын төвөөс ахвалоод яг одоо 11 компаниас бий бол 10-ыг буцаага татан буулгая гэдэг асуудал оруулсан байж байгаа. Төрөн би нэрээ хоёрын номер микрофон та тодруулал Ганбатар гишүүн тод алуу эсэр тодруулж Ганбатар гишүүний микрофон өгье дөө. За би бол үндсэндээ бас тань руу хандаж бол хэлээгүй шүү тий. Ер нь бол одоо тийм байна шүү гэж ярьж байгаа. Та ажил аваад бас санаачлагтаа сайн ажиллаж ичлээ болох юм аа тий. Тэгээд одоо тэгэл бүгдээрөө л ингээл яриад 20 жил болж шít тийм ээ. Урал дээр оод ирэхлээр л бизнесийг дэмжих ёстой гэж дарга болгон ярих юм шít. Тэгээ шийдвэр гаргахлаарэ тийм шийдвэр гарахгүй байна. Хууль ороод ирэхлээрэ дандаа боосон хууль гаргаж байна. Тэгээ хуулийн заалтуудыг даваад журмд батлагддаг. Тэр журмыг бариад явж байгаа одоо тэр одоо байц агш нар төрийн албан агш нар бизнесийг бол зүгээр дампууруулад ямар ч сонирхолгүй болгож байна л да. Тэрний оронд одоо баг төрд орох хэрэгтэй байна. Урлагийн хүн болох хэрэгтэй байна. Цэргийн хүн бол санал тодруулах юм байо. За тодруулах. Хариулах уу? Нямсар дараа. Хоёр номер дээр микрофон үгүй. Үйтэй лээ. Үйтэн сан бэлээ.
Шинэ засгийн газар байгуулаад нэг л юмыг нэг алдажулсан. Тэр нэг шинээр компани үүсгэн дээр Монгол Кувейтийн сан гэдэг нэг мөлий хэдэн жилийн үеийн одоо нэг Кувейтийн хөрөнгөөр байгуулагдсан нэг байгууллага байсан. Тэгээд Кувейтүүд нь Монгол талдаа тэр хөрөнгө аав гэсэн юм билээ. Тэр Кувейтийн сан гэдэг нэрээр явжсэн хоёр талаасан. Төрийн босын нэрээр явжсэн нэг сая алдажулаад төрийнхөө үйлдвэрийн газар болгоод хөрөнгө мөнгөний бүртгэл ингэсэн байгаа. За би бол 10-р компаниг татан болохоор шинээр одоо Монгол тариалан ман гэдэг бүгдийг нь оруулсан байгаа. Ихэнх нь ингээд бас цэцлэгдэх баха гэж ингэж найдаж байна. За бизнес төрийн ялгаан дээр бол нийгэм дээр бас нэгдсэн ойлгосон төрхгүй бол Ганбаатар гишүүний шимжлэлтэй санал нэг байгаа. Бизнесийн одоо зовлон жаргал төрийнхний одоо ойлголтын дөрүүн дээр бол цаашдаа жагсан нийгэмд хэв мэдээлэл хэрэгслэр өргөн дэлгэрээ ажиллах хэрэгтэй байна гэсэн ойлголт байгаа. За баярлалаа гишүүд асуулт